Сэнжит хад Алтан ширээ сумын төвөөс урагш 16 км орших сумын тахлагт Баян гөлзит хайрхны араар баруунаас зүүн урагш 24 км гаруй хойноосоо урагшаа 3-6 км өргөн нутгийг бүсийн чулуу гэдэг. Энэ чулуудад их бага хэмжээний 99 Сэнжит хад байдаг бөгөөд түүний төв хэсэгт орших Сэнжит хад нь баруун талаас нь харуул хэсэг довн дээр 6-аас 7 метр өндөртэй хойшоо хараад өндийж зогссон мэлхиймэд сонин тогтоцтой Сэнжит хад байдаг. Бүсийн чулуунд жижиг агуй хадны сүг зураг бичээс тэрч байтугай зарим хадан дээр хүний нүцгэн хөлийн мөр, тэмээн давхай, адууны туурай мөр, мөн ан амтны дүрс бүхий хад чулуу, эртний булш бунхан хэрэгсүрч бий. Энд хүнсний болон эмийн ургамал элбэг. Бүсийн чулуунд үнэг чон, мануул херс, туулай дорго зэрэг ан амтан жигүүртэн шувуудаас идлэг шонхор, начин шонхор, тас бүргэд элэ, шар шувуу, шилийн сар зэрэг жигүүртэн шувууд бий. Та бүхэнд Монгол Ард Түмний соёлын гавьяц зүтгэлтэн сэтгүүлч Дэлгийн Норвийн Дорногов аймгийн 9 гайхамшигт номоос хүргэлээ.